Жил бүр л хуваарийн дагуу халуун ус тасарлаа гэсэн яриаг та сонсдог байх. Дараа нь тодорхойгүй шалтгаанаар ч мөн хэд хоног дахин тасардаг. Монгол орон эрсдэс уур амьсгалтайгаас шалтгаалаад хавар зун намрын цагт эд бүтээн байгуулалт өрнөж, шугам сүлжээ өргөтгөх зэргээс шалтгаалан таны гэр болон албан байгууллагад халуун усыг хязгаарлахад хүрдэг. Тэгвэл одоо та энэ зүйл дээр санаа зовох шаардлагагүй боллоо. Дэлхийд тэргүүлэгч халуун усны тоног төхөөрөмж үйлдвэрлэгч холбооны Бүгд Найрамдах Герман улсын Штибел Элтрон фирмийн Монгол улс дахь албан ёсны дистрибьютор Ultrasonic компани өөрөх гэр албан байгууллагадаа байнгын халуун устай байх боломжийг олгож байна. Штибел Элтрон фирмийн агшин зуурт ус халаагч нь хүйтэн усны шугам дээр суурилуулахаас гадна цоргыг нээхэд байнгын халуун устай болох боломжийг бүрдүүлэх юм а. Хэрэгцээний халуун усны агшин зуурт ус халаагч нь усыг урсах замд нь 60 градус хүртэл халаахаас гадна температурын нарийн тохиргоотой хэт халахаас хамгаалсан датчиктай учраас хүний аюулгүй байдлыг бүрэн хангасан холбооны Бүгд Найрамдах Герман улсын бүтээгдэхүүн юм а. Мөн энэхүү фирмийн эзэлхүүний бойлор нь усыг нөөцөлж халаахаас гадна дотор тал зэвэрлэлтийн эсрэг түргэлэхтэй, өөрийн зориулалтын аюулгүй хэсэгтэй, усны температур тохируулагчтай тусгай доторлогоотой учраас халаасан усыг олон цагийн турш хөрөгдөггүйгээрээ давуу талтай. Энэ фирмийн төвлөрсөн бус барилга байгууламж болох амны орон сууц, аялал жуулчлалын бааз, уул уурхайн кемпүүдэд хамгийн тохиромжтой сэргээгдэх эрчим хүчээр буюу агаарын дулааныг ашиглаж халуун устай болох боломжийг олгож байна. Энэхүү heat pump буюу дулааны нацуус нь агаарын дулааныг ашиглан халуун усаа үйлдвэрлэхээс гадна 24 цагт 1.6 кВт цахилгаан зарцуулдгаараа хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи юм а. Та бүхэн герман чанарын халаалт хэрэгцээний халуун хүйтэн ус бохирын шийдэл сонирхож байгаа бол Ultrasonic компанийн 45 38 92 88 10 8 67 дугаараас болон хуудаснаас авна уу. Байнгын халуун устай амьдръя, герман чанарыг Монголд.